За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр засгийн газар Монгол улсын өнгөрсөн одоо 30 жилийн хөгжлийг дүгнэж дараагийн 30 жилд хөгжих энэ одоо томоохон баримт бичгийг босруулж оруулж ирж байна. Тэгээ зарчмын хувьд бол бас дэмжиж байгаа. Тэгэхээр аливаа улс орны хөгжлийн гол тулгуур бол энэ баталгаатай дундаж давхарг байдаг. Тэгээд эдгээрийг бас 80% хүргэх бүр цаашлбал одоо Монгол улсын тулгымцсан асуудал болсон бүх салбарын энэ одоо тэгш бус байдлыг бууруулахад зорилттой арга хэмжээнүүдийг оруулж ирснээр одоо цаашаа алтай байна гэдгийг хэлхийг хүсэж байна. Тэгээ энэ баримт бичгээс зарим нэг зүйлийг тодруулж асуух зүйл байна. Алсын хараа 2050 баримт бичгийн танилцуулганд одоогийн байдлаар бол одоо 51-ийг улсын хурал 145-ыг засгийн газрын тогтоолоор баталсан байгаа. Тэгэхээр энэ алсын хараа 2050 баримт бичиг босруулахдаа энэ дээрх энэ 196 бодлогын баримт бичгүүдэд хэрэгжилтийн болон ач холбогдол уялдаа холбоогоор дүн шинжилгээ үнэлт дүгнэлт хийсэн зүйл байгаа юу. Ялангуяа одоо энэ Монгол улсын тогтвортой хөгжил 2030 гэсэн ийм баримт бичгтэй тэгээ аль хэр одоо уялдж байгаа вэ? Энэ дээр нэг тодруулж хэлж өгөөч. А дараагийн асуудал бол энэ алсын хараа 2050 гэсэн энэ хөгжлийн баримт бичигт 9-р зорилт нь бол энэ ногоон хөгжил орсон байгаа. Тэгэхээр энэ ногоон хөгжлийг эрхэмлэн байгаль орчны тогтвортой байдлыг хангана гэсэн байгаа. Тэгэхээр энэ зорилтыг хэрэгжүүлэх тал дээр бас асуух зүйл байгаа. А манай энэ улс орны одоо уул уурхай, мал аж ахуй, үйлдвэрлэл, хотчлтын энэ муу үр дагаврыг дагсан байгаль орчны дороотолд орж энэ нь эргээд одоо хүний амьдрах эрүүл орчин, эрүүл мэндэд одоо маш хортоогоор нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ баримт бичгийн энд төсөлд энэ зорилтыг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд ялангуяа одоо энэ цөлжилт, газрын дороотлыг бууруулахад хөрс хамгаалах, энэ газрын дороотлыг бууруулах цөлжилттэй тэмцэх үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. А мөн одоо ногоон хөрөм төсөл хэрэгжүүлэх, бохирдсан, дороодсон, эвдэрсэн газрыг хоргуужуулах, нөхөн сэргээх, хамгаалах ажлын үр дүн одоо дээшлүүлж хариуцлагатай үйл ажиллагааг хэвшүүлнэ гэсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ хэрэгжиж байгаа төрд үйлчилж байгаа энэ эрх зүйн акт хөтөлбөр төслүүдэд энэ одоо арга хэмжээнүүд туссан ч гэсэн бас тодорхой сай үр дүнгөө өгөхгүй байгаа. Тэгэхээр энэ 2050 оны одоо энэ төсөлд манай энэ алсын хараад ингэж ногоо хөгжил бодлого хэрэгжснээр ямар үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа вэ? Энэ дээр хариулт авъя. Баярлалаа. За, хоёрдугаар сайд хариулъя. За, би өнөөдөр дундаж орлоготой иргэдийн эзлэг хувьтай холбоотой асуудлыг хариулъя. Цэрэнбатсан айд байвал ногоон хөгжилтэй холбоотой асуудлыг хариулъя явчихын төлөө хаа гэж бодчих. За, энэ нөгөө нэг дундаж давхарга гэдэг ойлголт манад их янз янзаар яригддаг. Ямар урт хугацааны дараа Монгол улсын нийт хүм дундаж давхаргад орох юм бэ? Их удаан байна гэдэг ийм байдлаар одоос хилцүүлгийн явц тул шүүмжлэл гарсан. За, дахин хэлье. Хамгийн бага суур үзүүлэлтүүдээр нь авсан. Тэгэхгүй манай бас өмнөх бодлогын баримтчгуудыг зөөр ингээ харахад бол тийм лоцгонсон ийм том зорилтууд бас их байсан. Тэр нь өөрөө бас хэрэгжихгүй байх нэг шалтгаан болсон. Жишээлбэл ядуурлыг тэглэн идэвхцэн ийм зүйл. Тэгэхээр бидний нэг бол илүүдийн бодиттой үзхээс өөр юм бас гарцгүй гэдгийг бол бас бидний хувьд бол нэлээд ярьж суур үзүүлэлтүүдийн багаар авсан. Жишээлбэл дундаж орлоготой иргэн чинэлэг дундаж давхарга гэдгийг бид нар Дэлхийн банкны аргачлал өнөөдөр Монгол улсад 16.2% байна гэж үзэж байгаа. 16.2%. За, ингээд бид нар судалгаа хийж утсан. Энэ нэг сонирхолтой судалгааны дүн гарсан. Өмнө нь ч бас хийгдэжсэн. Судалгааны дүн хിവэр байгаа 5 жилийн дараа гэдэг. Судалгаа гэж хэлвэл таад өөрийгөө дундаж одоо орлоготой иргэн гэж үзэж байна уу гэхэд нийт хүн амын 68% тийм ээ гэж хариулж байгаа. За, ингээд Дэлхийн банкны аргачлалаар 5 индикатор буюу суур үзүүлэлтийг асууж байгаа. Жишээлбэл та хадгаламжтай юу? Хадгаламжтай юу гэсэн асуултанд 69% нь үгүй гэж хариулж байгаа. Хоёрдугаар, жилд нэг удаа эрүүл мэндийн үзлэг тогтмол хамрагдаж чаддгүй. Энд дээр 73% нь чаддгүй гэж. Таны цалин байрны зэл авахд хүрэлцдэггүй хэдэн үеийг зарцуулж байна? 71% нь чаддгүй. А ихэнхэн дандаа одоо цалингийн 25% хүртэл байх хэвээр юм байна л дээ. А энэс хамаагүй илүү зарцуулах одоо ийм төсөөлөл байна гэж. Та яг одоо байгаа одоо хөдөлмөрийн үнэлэмжээр ажиллавал хэдэн жилийн дараа та өөрийнхөө орон цоцтой болж чадах вэ?
63% нь 20 ба түүнээс дээш жил зарцуулагдана гэд. За энэ дээр бүр жилд нэг удаа та гэр бүлтэйгээ гадны айл нэг улсад оронд амарч чаддгүй гэдэг хүртэл асуулт орж ирж байгаа. За энд бол бараг 98% нь чадахгүй гэж хариулж байгаа ч гэдэг. Тэгэхээр бид нар чинэлэг дундаж давхар гэдэг бол өөрөө нөгөө нэг бидний яриад байгаа аз жаргалын индекстэй холбоотой, боловсролын түвшинтэй холбоотой, орон сууцны хүртээмжтэй холбоотой, хөдөлмөрийн үнэлэмжтэй холбоотой, цалинтай холбоотой асуудлыг нийлүүлээд энэ үзүүлэлт дээр дүгнэх нь хамгийн чухал юм аа. Ингэж бидний хувьд хүний хөгжлийн суур үзүүлэлтүүд рүүгээ илүү их анхаарах зайлшгүй шаардлагатай юм. Эдийн засгийн хажуугаар яг адилхан түвшинд хүний хөгжлийн индексийн асуудлыг чухалчилж тавья гэдэг ийм зүйл рүү л ингээд явсан юм аа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Тэгээ энийг бас ингээд тайлбарлахгүй бол хөрөгчөнд хоолтой байх ч юм уу яг ийм үзүүлэлтээр бидний хувьд үнэлээд байгаа биш. Нэгэнтээ бид нар арчсан одоо тогтолцоон шилжиж 30 жилийн хугацаа өнгөрлөө. Одоо үндсэндээ бид нар амьдралын чанарын асуудлыг чухалчилж тавихгүй бол болохгүй байна. Хорт доктор болон босад үзүүлэлтч гэсэн яг ясамн дээр тухайн хүний орлоготой холбоотой асуудал болчиход байна. Олон юмны суур занглаа буюу давхцал шалтгаан толгоон өөрөө дундаж орлоготой иргэдийн эзлэх хүмүүс манад баг байгаатай холбоотой байна гэж үздсэн юм аа. Ногоон хөгжилтэй холбоотой асуудал дээр Цэрэн Бат цаад эсвэл манай холбогдох байгууллагуудаас тодорхой хариулт зүйтэй хаа гэж бодож байна. За ногоон хөгжлийн асуудлаар хэн хариулах вэ? Цэрэн Бат цаад байна уу? Сүхбаатар танхимд. За Цэрэн Бат цаад Сүхбаатар танхим. За сарынчин гүшин асуултанд хариулъя. Байгаль орчин ногоон хөгжилтэй холбоотой бодлого олон бичиг баримт сүүлийн 20 гаруй жил гарсан. Гол нь хэрэгжүүлэх салбар хоорондын уялдаагийн зохицуулах энэ тал дээр учир дутагдaltaй байсан учраас бид одоо нэг ярьсаар хагаад үлэг болгочиход байгаа энэ салбарыг. Одоо 2050 алсын хараанд орж байгаа нийтлээ 1-р үе шатанд 2020-аас 30 онд юу хийх вэ гэхээр Монгол орны байгаль технологийн системийн үн цэний даацыг тогтоож үнэлэмжийг нэмэгдүүлж эдийн засгийн үр өгөөжийн үнэлэх үе байна гэж байгаа. Нэгдүгээрт нь байгалийн нөөц экосистемийн үйлчлэгээний үн цэн даацыг тогтоож үнэлгээг шинжилсэн байна. Хоёрдугаар цэнгэг усны нөөц гол морины урсад бүрддэг их зэрэг экосистемийг хамгаалтанд авч усын тусгай хамгаалтаа газар нутгийн хэмжээг нэмэгдүүлсэн байна гэсэн юм залтууд орж ирж байгаа маа. Үнтэй уялдуулаад бид нэр экологийн эдийн засгийн үн цэнийг нэмэгдүүлж байгаа. Ойн салбар дээр өнгөрсөн сарын хугацаанд бид нэ өнгөрсөн сард ойн экологийн эдийн засгийн үнийг бид 3 дахин нэмэгдүүлчихэд явж байна. Энэ нь цаашдаа ногоон байгууламжтай холбоотой харилцаан дээр илүү ач холбогдол өгсөн шийдвэр болсон учраас энэтэй холбоотой харилцаанд хариуцлагагүй хандах энэ үйл ажиллагааг эдийн засгийн аргаар нь таслан зогцоох гэдэг ингээд хэрэгжээд эхлээд явж байгаа гэдгийг хэлье. Мөн бид нэр дараагийн 10 жилд энэ байгаль орчны энэ нөхцөл байдлын үр өгөөжийг нэмэгдүүлээ. Тогтвортой хадгалалтын дээр бас бодлогын өөрчлөлт хийх ёстой гэсэн одоо ажлуудыг ингээд детальчлаад одоо 6-р бүлэг дээр ингээд тусгаалan өгдөөд явж байгаа. Мөн бид нар Улаанбаатар хот болон төв сүрэн газрын ногоон байгууламж тогтвортой хөгжил байгаль дээлтэй байх стандартууд батлагдсан байгаа. Зарим нь батлагдж байна. Энэ стандартуудыг мөрдүүлэхэд нутгийн өөрөө өдөрт усны байгууллага ард иргэдийн төлөөлөл болж сум дүүргийн иргэдийн хуралд сонгогддог төлөөлөгч нар маань үүргээ биелүүлэх хэрэгтэй байна. Өнөөдөр байгалийн нөөцийн ашигт малтунлаас олж байгаа орлогын тодорхой хувийг хуулиар буцааж тэр нөхцөлд нь зарцуулах заалт хэрэгжихгүй байна. 100 төгрөгийг зарцуулах ёстой хуулийн заалтанд мөнгө нь хөрөмтлөгдөд ахад улсын хэмжээгээр дөнгөж 46 орчим хувийг бид зарцуулж байна. Тэгэхэд энийг 100% зарцуулдаг болчиход бидэнд тулгараад байгаа төв сүрэн газар болон байгалийн экосистемийн алдагдж байгаа алдааг бид үе шаттай одоо бууруулах юм боломж байгаа гэдгийг бас хэлье. Тэгэхэд энэ бол олон жил яригдсан хин хийх нь тодорхойгүй салбар хоорондын дунд хаягддаг асуудлыг тусгайлан зааж өгсөн цаг хугацааны хязгаарлалтын дунд үүргэжүүлж өгсөн байгаараа давуу талтай учраас ирэх одоо 30 жил Монгол орн бол байгаль орчин дээлтэй ногоон хөгжлийг эрхэмлсэн ийм орн болно гэдэгт одоо итгэлтэй байгаа. Гол нь шат шатны нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын төлөөлөгч нар төсвийн ерөнхийлөн захирагч нар маань хуулиар ногцсон үүргэл биелүүлэх юм бол бидний тулгараад байгаа энэ асуудлыг бид шийдэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа.
За, за одоо их засаг танхимаас цогцолмоо гэж асуулт асуусан. Асуусан юм уу? Тэгээ за одоо тэгвэл манай уралдаан нэгдсэн уралдааны